цагаан сар ба баярлах ёсон. Өнтөө өвлийг тэнхлүүнд авч өрн хаврыг бүгдэн авч хүн зоноороо нартад нас нэмэн баясдаг цагаан сар ирлээ. Олон зууны тэртээгээс өнөө цагийн та бидэнд уламжлагдсан энэхүү баярын талаар Монгол хүн бүхэн мэдэж байх учиртай энэ дээр баярлах ёсон. Дэг жайгийг умартах үчиргүй санагдлаа. Шин цагтай золгох баярыг монголчууд урдаас бэлтгэн зэгтэг уламжлалтай. Цагаан сар нь 2000 гаруй жилийн түүхтэй хэмээн эртний ном судар Эрдэмтэн миргэд үзэж байна. Харин тухайн үед цагаан сар өвөл биш намар болж шимт малынхаа цагаан идээ ундааны баярыг тэмдэглэдэг байжээ. Намрын сард өдөр шөн тэнцэхэд шинэлдэг байсан уламжлал 13 дугаар зууны үеэс улирлан сэлгэжээ. Түүхийн хуанлид бичснээр 13 дугаар жарны өвлийн адаг сарын сүүлч хаврын тэрүүн сарын ихэр Тэмүүжин хамаг Монголын хаан ширээнд заларч нэгдсэн төрийг нээж байжээ. Түмэн нэгдэж төр батжсан энэхүү үйл явдлыг шин жилийг угтан золгох баяртай хамттан энэ мөчөөс эхлэн тэмдэглэх болсон ажээ. Цагаан сар Монгол үндэсний их өв соёлыг өөртөө нь тээж олон зууныг дамнан ирсэн онцгой тэмдэглэлт баяр юм аа. Түүхэнд үндэсний энэ баярыг хэрхэн тэмдэглэж ирсэн талаар дурдхад цагаан сараар шимт малынхаа цагаан идээ мах шүүсээр баярын ширийг застдаг бөгөөд бууз химэх битүү зоогийг айлчин гийчинд өргөн байдаг уламжлалтай. Эрт дээр үеэс монголчууд маань 40 хүрээд дөнгөж амс, 50 хүрээд тавьж тогтоо хэмээн хэлж зойсныхаа дагуу цагаан сараар сархад химэх хатуу ундааг өргөн барьж тогтоох ёсон үгүй байсан ажээ. Харин тухайн овгийн нас ахмад зэрэг дэв өндөр хүмүүст сархад сөгнөн хүндэтгэл үзүүлж байжээ. Цагаалга нь сар шинийн зоогийн хамгийн чухал идээ байж, зочинд хамгийн түрүүнд барих идээ бол цагаалга юм. Та бүхэн сар шиндээ сайхан баярлаарай. Мөнхийн эзэн та бүхнийг ивэнд итгэх болтугай. За, та бүхэндээ энэ ирчүү 17 дугаар сарны төмөр барсч ирэх жилийн цаг шинийн мэндийг төвшүүлж дэлгэрэн энхэн болон төрлөөр нь дөвшин амгалан байхын үсэгтэй өрөөлийг өргөндөшүүлье. За, тэгэл та бүхэндээ зориулж бий. Эхлээд бидний өвдөдсөн шүтэн хөдлөн уур бодлонгийнхаа нухаа өргөн бицэн шийдэшээ. Уурал дээдсэн шүтсэн хөндин яхан долгой он сүрг багширсан хөдлөн нуурын охин аянчин гэж нэгүүлсэн тайны үнэртэй овоо ангасан зангасан бүгдэр аршаанан харамлаагүй болог таана мангирийн бүрээстэй талын жахан толгой тавилан заяаны жайгаар надтай холбоотой овоо явуулын мэдхгүй хүнд батхар жахан толгой яруу нарийн мөрөнд бүхнээс өндөр овооч. Нам лам хоёртай найз ч нэг сүжрээгүй нар сар хоёр өн байвал болтоол гэх шиг тайван ардын дууны хандармаг хавхаараа сая айлдагсан 15-ны сар шиг байнаа илчил суулгасан ачаа та араачваа сарин насаараа нжихэн салтаагүй алс хүрний сонинд бүр шимтэн сонсдог ахын төрийнхэн сүртэнд дотроо цэцгэлдэг байсан бах арилжаа наймаа ярвал харин нүсэн сэргээд итгэсэн ачаа дэмгүй тачуухан энэ арчлан дээрхийн гэгэл шиг амьдарсан дэлгэр их хонаас чин дээж чүрдэж чадаагүй дээ одоо ч би харамсдаг ачаа нэ. За, хүнэг бодлон даглахтай цоохор бичээд явах цобон шигэлтсэн үсгүй адуу малангуутай ажил төрлөөр шаргуу аджиагийн дундын гэргий ахуйчтай дүрсэн нэгэн томоогүй жахан байхад аадлын намайг дагуурч том ихстэн болоо гэж дэргүүлэн явж очиход торгон нэлмсэж зуужин удалчээсэн толгойтой үсэнд сувгүй гаруулах шигдгсэн аагүй эцэг бүсгүй байсан домогч хачин
хаантай төртөө явсан цагийн халахын долоон хөшөөний нэр зовсон жаргасан түүхэн дурсагдах зоригтонгийн хөшөөний тэрүүн ноёны хүүг саарл даван дээртээ дэгчин нэр байсныг мэднэ би сайхан нэртүү холоогоор дөрвөн цагийг аялдаг байсныг үзсэн би өөрийн шарам тойронд сум тавиалж уухайлж явсан гэж дуулсан өөнөрөн зүглэж байгаад нарих дуртай эр хүн байсныг мэднэ би хатаа хотоо сэрнэг чихэр гордож явснаас халахын том вангийн хүүгэд хүүхэд насандаа мэдээгүй би зорж очиж золгохгүй ёстой хүн гэж аавынхан хэлснийг санснаас зоригт вангийн улам дадсан ноён хүн гэж мэдээгүй би номоо яваагүй омголыг явсан өвгтийн улам ноолуулж яваагүй ноёлж явсан үеийн судар нодогтой төрийн жолоог атгалц хөвтэй төрсөн ноёны халбаатар гэж хиймэлтээр юм байсан мэднэ би. Сайн байна уу? Би сэтгэл зүйн
Тэндэг арга хэмжээндээ оролцгоо автуу. Аавэж, ханийж, дүр хүүхэд, амаатан сатан бүгдэнхийн сайшиний мэндийг хүргэе. Тэгээд хүн одоо энд ажиллаа хийгээд ирүү сануул сайхан амьдрал байна. Нутаг орноо бас санаж байна аа та бүгдийг. За ингээд бастууга барж ирдээ. Тэгэхээр ирүү зэнг ажил төрөлтөн бүгд өөдрөг сайхан өрөөлөө дэвшүүлээ. Daha sonra sarsından sarın şimdiye göre ayrıca aşkımın da sorduğu zararı muhtemelen sarsından sarın şimdiye göre Cahın şaramgın arı gülün şöksün Jalag sudgin aralıyg ham hamanın şöksün Jalag nartay orultın güyrüğerin şöksün Жаман эргэж буй замбуулэнд гүйцэх мэт шөгшин, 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 шөгсөөр, хөлөөрөн биш ухаанараан бас шөгсөөр, хөрс дэлхийг аргасан хөөрхий миний жайжаа. Хөр чамлыг нэлхад нь элхэн дэврэн шөгшин, дотоо хавы дээрийн гишгэн алтан шөгшин, Одоон бурхан өвгөнд цацлаан өргөн шөгшин догшин хорвоогийн хатуу зөөлн зөөлн шөгшин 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 шөгсөөр хөлөөрөн биш ухаанараан бас шөгшин хөрс дэлхийг аргасан хөөрхий жайжаа майн дурмаа үсгийг амандаан өвгөн шөгшин манай Хүний гэлтгүй бүхнийг хайрхан шогсон Мансан төрийнхөө сүлдэнд дотроо залбирэн шогсон Махайг заг мансан нарандаа бүгдийг даатгүй шогсон Шогсон, шогсон, шогсон Хөлөөрөн биш ухаан ороон бас шогсон Хүний хайрхан явсан юм аа Хөөрхий миний жаажаа сайн байцгаана уу сар шинийн минь тахтуу амраг шатан та бүхэнтэй энэ бар жилийн минь төргийа дүүн авгаа афаа сонин байгаа тэгээд жоохон жоохон сонин бодоод хазгар хүргээ хадамсаг гээд хадмынх руугаа явах гэж байгаа дундгав явна тэгээд энэ жилийн цагаан сарын арга хэмжээнд очиж чадахгүй нэ мөдөөгөө уучлаарай та бүхэнтэй сайхан шинлээрээ гэж юу яа баяста харгам мөрөнд оргон нээлэр ангалж явсаас харуг зурм мэргүүлж очисах гэж гитээгүй хаамын арган сүгнэж наривцэн гэж явсаас таньшаал жаргал худлаа байгч сураагүй Жаргалтай дэлгэр орондоо өвгөн шуу шиг амьдарч, жаргалын найман морьтой хурдан хөлгөн уралдуулж, жавартай дөнгөрийн ноор үнэгэн лоо цанцуулж, жанчуугийн бурал даваа төмөн жингээр хотолцуулж, мөнхөршхийн бэлэгдэл хөх дөнгөрийн шүтэж, мөнгөн сарны дор уртын дуушрун хайлуулж, мохшгүй хатан зоргит өвгдөлхөн сүрээр өнгөрхөж, Монгол нутгийнхаа дөв донд Ерихэн ханыг зэрсэн, Барантан дүнсих батхан улан шүтэн болгож загсан, Баячич уснаас үгүрч үзээгүй, Малч утман насраагүй, Зорголын зоошиг хайлуулсан, Зоригт вангийн нутгийн зохон нүдөө явсан, Зоригур үгдийн удмаа. Ya. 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 Ya.
Thank you.